хэрэгтэйг хэлэх шаардлагатай байгаамаа. Энэ юу вэ гэхэлэр ер нь аудитын байгууллагынхаа үйл ажиллагааг орчин цаг үеийн шаардлагад нийцүүлээд нэлээд одоо цахимжуулах, нээлттэй болгох, цахим одоо нотлох баримт гэсэн энэ одоо томьёолуудыг оруулаад ирэн цаашаа хөгжүүлэх шаардлагатай байгаа. За өнөөдөр аудитын шалгалт төрийн захиргааны болон одоо бусад байгууллагуудад орохоор ямархуу яг нөхцөл байдал байдаг вэ гэхэлэр ерөнхийдөө шалгалтаар ирж байгаа хүмүүс өрөө гаргуулад тэгэл одоо шалгалт хийх хугацаанда тэр өрөөгөр дүүрэн цаас өрөөд одоо сууж идэг ийм одоо нэлээ хоцрогдсон байдалтай байгаад байгаамаа. Тэгэхээр миний санал юу байв нүгхлэр энэ одоо 15-16 дээр сая одоо батлаад явуулж байгаа энэ асуудал дээр ер нь төрийн аудитыг цахимжуулах тал дээр техник технологийн шийдлийг нь одоо дэмжих тал дээр төр бас анхаарах шаардлагатай байна. Цахим нотлох баримтыг гаргадаг болмоор байна. Цахим ер нь дэд бүтцийг өнөөдөр Монгол улсын хэмжээнд яг одоо бүртгэлийн үйл ажиллагаа явуулж байгаа улсын бүртгэлийн газар, төрийн сан, гал, татвар гэд энэ мэдээллийн тодорхой дата бааз болсон би болцсон байгаа байгууллагуудтай нэг ижил төвшөнд очиод эдгээр байгууллагуудтай дата системтэй холбоод ингээд шаарлагдсан мэдээллүүдийг цахимаар ажиллаа хөнгөвчлөх олон хүний ажлыг одоо бас хурдан шуурхай болох ийм боломжууд бол байгаа. Энэ чиглэл дээр нь бүр шаарлагдтай бол улсын төсөвт цахим дэд бүтцийн зардлыг нь шийдэж өгөөд жил бүрийнх нь одоо энэ цахимаар асуудлыг шийдэх ийм байдлаар аудитынхаа байгууллагыг төр бодлогоороо дэмжиэд энэ төсвийн алдагдал жил болгон зөрчлийн актууд бичдэг түүнийгэ хэрхэн одоо барагдуулж байгаа мб гэдгийг олон нийтэд мэдээлэл нээлттэй болох чиглэлд ч гэсэн ахиц гарах ийм шаарлагдтай байна. Үг хэлэх боломж олгосон талархаж байна. За ажлын хэсэг сая цагцлан магшууны гаргасан энэ санлыг бас эцсийн хэлцүүлэг дээр бас анхаараа.